За тэгэхээр орж ирж байгаа нэр дэвшигч нар маань одоо мэдээж дипломат албаныхаа шалгуурыг хангасан туршлагатай дипломатууд орж ирж байна гэж харж байгаа. Төр нийгмийн томоохон зүтгэлтнүүд орж ирж байна. Ингээд төвшин сайд, болд сайд, за манд хөлөх сайд, за мөнхөр сайд гэдэг одоо төр нийгмийн хашир туршлагатай юм нэр дэвшигч нар орж ирж байгаа. За ер нь дэмжиж байна. За тэгээд их хурлаар элчин сайдуудын асуудал хэлцээл цахаас даалгавар өгөөл явуулдаг юм л да. Кичээж ажиллаараа та бүх маань сайн ажиллаараа улс орноо төлөөлж байна. Улс орныхоо нэр хүндийг бас айтайхан шиг авч яваад ирээрээ гээд. За яг бол төрөн гишүүд бас нилээд хэллээ. Энэ гадаад улсад сууж байгаа элчин сайдууд маань улс төржиж болохгүй, намчрахж болдоггүй. За тэгээд энэ сошиал ялангуяа энэ олон нийтийн сүлжээнд янз бүрээр байр суурь илэрхийлэх улс төржих ийм юмнууд бас нэлээд явлаа шүү дээ. Одоо ашгуудлаа зарим нь татагдчих шиг байна. Зөв. Тэр тусмаа манай элчин сайдуу зүгээр хувийн Facebook аккаунт байх хэрэг байгаа ч юм уу, гүүч юм уу. Гадны тутны тусгаалуудын үл хоол болчих гээд. Одоо та бүхэн маань очиж байгаа улс орнуудаа би нэг л зүйлийг хүсэж байгаа. Монгол Улсын Засгийн газраас 2100 оюутныг одоо өндөрөвчлөлтэй орнуудад сургая, дадлагжуулъя, ихтэй сургууль сургая гэдэг ийм том зорилт тавьсан шүү дээ. Тэгэхээр энэ боловсролын салбарын хамтын ажиллагааг хоёр улсын хоорондын хамтын ажиллагаан дээр та бүхэн маань онцгой анхаарч өгөөрэй гэж би хүсэж байгаа. Тухайн улсуудад ялангуяа энэ англи хэлтэй, герман хэлтэй улсуудад суухаар нэр дэвшиж байгаа элчин сайдууд маань тухайн сууж байгаа орондоо энэ засгийн газар хоорондын гэрээ хэлцээр байдаг юм уу, эсвэл тухайн орныхоо төрийн тэргүүний одоо жишээлбэл Оросын холбооны улсын Путиний нэрэмжит тэтгэлэг гэ байдаг тэрэн шиг одоо тухайн улс орондоо Монгол оюутнуудыг тухайн улс орныхоо тийм тэтгэлгээр сургах боломжуудыг аль болох нээх тал дээр ингэж хичээж ажиллаад өгөөч ээ гэж би хүсэж байна. Энэ бол засгийн газрын хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд хийгдэх ажил л да. Энтхэгийн засгийн газрын тэтгэлэг төлбөрүүд, Австралийн засгийн газрын тэтгэлэг төлбөрүүд гээд Монголын залуучууд бас англи хэлтэй энэ орнуудад сурж исэн одоо энэ хөтөлбөрүүд бас зогсчиход байна. Тэгэхээр энэ Америкийн нэгдсэн улсад, за Германд, тийм ээ, Австральд, гих зэрэг энэ улсуудад, Англид, энэ улсуудад Монголынхаа залуучуудыг ихтэй сургуульд сургах чадлтай залуучуудаа энэ өндөр хөгжилтэй орнуудад боловсрол эзэмшүүлэх энэ боломжийг нээх тал дээр анхаарч өгөөч гэж би хүсэж байна. 1 минутаа нэмэж авчи. За, баттерилаг шин 1 минут нэмж өгье. Тэгэхээр энэ гадаад хэргийн сайдаас бол би жил болгон энийг л асууя гэж, энийг л мэдээллийг авъя гэж бодож байгаа. Энэ бол гадаадд сууж байгаа элчин сайдуудын ажлыг үнэлэх үнэлэмжийн нэг хэсэг болох байхаа гэж би бодож байгаа. За, ингээд Америкийн нэгдсэн улсад гэдэг юм уу, Австральд ямар боломж нээж ийн, хідэн оюутныг ямар тэтгэлгээр сургах боломжийг нээж өгөө. Энэ хоёр улсын хамтын ажил, шинжлэх ухааны байгууллагуудын хамтын ажиллагаан дээр ямар ахиц гаргав? Ямар эрдэмтдээ одоо тэнд бас эрдэм шинжилгээ судалгааны хамтын ажиллагаанд хамруулж чадав? Одоо энэ нэг боловсрол шинжлэх ухааны энэ хамтын ажиллагааны салбарыг бас энэ суугаа орнуудаа ингэж хөгжүүлэх боломжуудыг нэг тал дээр та бүхэн маань хичээж ажиллаарай гэж би хүсэж байгаамаа. Очоод ингээд тэгээд найзын дундаа ороод ингээд унтаа байдалтай битгий ажилласаа гэж ингэж хүсэж байнаа. Тэгээ бүгдээрэнд нь амжилт хүсье.